Сүлжилтийн асуудал. Манай улсын нийт газар нутгийн 70-80% нь чинь хуурайшаа сүлжилтлөө гэж байгаль орчны яамнаас танилцуулаад байгаа шүү дээ. Тийм учраас энэ сүлжилтийг сааруулах, гадаргын усыг хуримтлуулах, нөгөө орхон говь, хэрлэн говь төслүүдийг одоо урагшлуулах ажлууд дээр ирэх оны үйл ажиллагааны төлөвлөгөөндөр ер нь ямар ажлууд тавигдаж, ямар хөрөнгө мөнгө сууж байгаа юм. Би ойлгохтой бол энэ хоёр томоохон төслийн тэзүү хийгдээд зураг төсөв нь энэ жил хийгдсэн ба дууссан байх ёстой гэж ойлгоод байгаа. Тэгээд ирэх жил үргэлжлүүлээд энэ төслүүд маань яаж цаашаа явах юм бол яаж та бүхэн төлөвлөж байгаа. Сүүлийн жилүүдэд ялангуяа баруун аймагуд, говийн бүс нутгуудаар бол ер нь бараг нэг хүн үлрэлттэй болсон. Ганц хавар гэдэг юм үлрэлттэй болчлаа шүү дээ. Тэгээд шороо тавиад, ингээд шөндөө хүйтэн, тэгээд хураашилт ихтэй, тоосчлт ихтэй. Ийм одоо асуудлууд хурцаар тавигдчих байна. Энэ ерөнхийлөгчийн санаачлагаар тэр бум мод хөтөлбөр хэрэгжээд явж байна. Энэ тэр бум модтай холбоотой гоор одоо ямар хөрөнгө төсөв бас энэ эрхчлэлийн үйл ажиллагааны төлөвлөгөөнд сууж байна уу? Гол нь усгүй бол бидний яриад байгаа нөө томоохон бүтээн байгуулалт, босруулах үйлдвэрүүд, газар тариалан, тэр бум мод бүх ажлууд ч цааш явахгүй шүү дээ. Тийм учраас бид энэ хуурайшилт сүлжилтөд тэмцэх энэ усны асуудал дээр бол онцгой цааш та анхаарч явахгүй болохгүй. Хамгийн гол нь бид энэ томоохон бүтээн байгуулалтанд усны асуудал, эрчим хүчний асуудал байгаа. Дараагийн дугаарт энэ иргэдтэйгээ би ч одоо дахиад очиод уулзах нь үндсэн хуулийн хэлцүүлэг, хоёр дахь удаа хэлцүүлэг. Тэгээд түрүүн нь явхад хамгийн гол асууж ирсэн зүйлүүд дээр ямар хариулттай очих юм бэ? Хэдхэн зүйлийг л ярьж ирсэн шүү дээ. Цалин нэмэх, тэтгүр нэмэх, хүүхдийн мөнгө тэгш хуваарлах гэсэн гол гурван асуудал ярьж ирсэн. Энэ дээр ямар хуу одоо бодлого шийдвэр баримтлаж байгаа гэж одоо ярьж очих юм бэ? Одоо бол үндсэн хуулийн асуудал яриад одоо нэг сонирн биш л байгаа. Гол нь одоо ийм асуудлууд дээр ялангуяа говийн бүс нутаг дээр энэ сүлжилт хуурайшилтаа яаж тэмцэх вэ? Цалин тэтгүрийг одоо яаж нэмэх, хүүхдийн мөнгийг яаж одоо тэгш олох вэ гэдэг дээр сая бид очиод танилцуулахдаа эдийн засгийн байдал сайжирч байгаа. Графикууд 8-9 график бүгдээрээ дээшээгээ экспорт нэмэгдэж байгаа, төсвийн орлого давж биелж байгаа гэх цайхан сайхан юмнууд яриад танилцуулсан. Зөрүүлэл асууж байгаа ш. Тэр эдийн засаг ингээд сайжраад энэ валютын нөөц сайжирч байгаа бол яагаад цалин тэтгүр хүүхдийн мөнгөө нэмж өгөхгүй байгаа юм бэ гэдэг асуудлыг л ярьж байгаа ш. Тийм учраас одоо бид энэ дээр ямар хариулттай очих вэ гэдэг. Дараагийн нэг асуудал бол энэ хэлийн бомбтууд руу ялангуяа энэ Өмнөгов аймагт байдаг энэ хэлийн бомбтуудын бүтээн байгуулалттай холбоотой одоо ямар ажлууд эргэжил хийгдэх вэ? Нөгөө мохор төмөр замууд нь нийлэх юм уу? Бомбтон дээр хийгдэх одоо бүтээн байгуулалтын ажлууд нь орц гарцыг нэмэгдүүлэх, барилга байшин, дэд үтсийн асуудал гээд энэ асуудлууд дээр одоо ямар ажлууд хийгдэхээр эргэжил төлөвлөж байгаа вэ гэсэн. За ийм асуудлууд байна аа тэгээд дараа нь тодруулъя. За асуултанд хариулъя. За ажлын хэсгийн ахлагч Багагийн Баттамбур дараа хариулъя. За. За би тэр устай холбоотой асуултанд хариулт өгье. Үлдэж байгаа асуулт нь манай хөгжлийн яам хариулт өгнө үсттэй. За энэ хөгжлийн төлөвлөгөөнд бол онг цагаан бургастан та устай холбоотой асуудал орж ирсэн. Гадаргын усыг ашиглах гэсэн ийм ганц заалт орж ирсэн. Тэгээ бид нэр одоо ярьж хагаад онг цагаан бургастагаар хязгаарлаж болохгүй. Монгол улсын цөлжилт одоо хуурайшилт гэдэг энэ бүхэн болвол нэ одоо бас нэг тодорхой үйлс нь бол юу таалаа гэхээр Монголоос их авч байгаа ус бол бүгд гадагшаа гараад явчихдаг. За миний ойлгож байгаагаар бол бараг нийт усны бараг 80 хэдэн хувь нь бол одоо гадагшаа гараад явчихдаг. Төвийн чиглэлийнх нь бол бүгд одоо сэлэнг гээд байгаль нуурдаа гараа явчихдаг. Зүүн чиглэлийнх нь хэрлэн гээд одоо далайн нуурд очиж зодчихдаг. Тэгэхээр Монгол улс энэ газрын хагалбар дээр байгаа цаг өөрийн одоо их эрс уурын амсгалтаа. Энийг байгаль орчны зохистой харьцааг хангахын тулд яах вэ гэхээр зэрэг энэ гадаргынхаа усыг гол нуурынхаа устдаар цөөрөн байгуулах. Монголдод нэг хэсгийг нь авч үлдэх. Энийг одоо тэр газар тариалан бусд одоо ажилд зарцуулах. Тухайлбал одоо гэгээ нуур гэж одоо ингээл
байгуулж байгаа үед л одоо гол морин ширгч нэгэл бөөн шүүмжил болж байна. Тэргээгээр нуур одоо өнөөдөр Монголын экологид одоо маш их одоо ач холбогдолтой ийм төсөл болсон шүү дээ. Энд бол усны шууд одоо байнга ирж одоо амьдэрдэг бай болсон. За жагс жараахаа үржиж байгаа байгаль орчных нь эколог бол маш их сайн болсон ийм үр дүндээ байдаг. Ийм учраас энэ сэлэнг ерөө хараа гэдэг нь гол морныхаа нэг хэсэг усыг одоо бас Монголд авч үлдэх ийм төсөл болвол одоо байдаг юм байлээ. Социализм үед ч хийгдсэн байдаг, дараа нь зах зээл эхлэж одоо хийгдсэн байдаг. Энэ одоо төслүүдийг одоо бас ажил болгоё. Энэ үднээс энэ том гол морныхаа одоо усын тодорхой хэсгийг авъя гэсэн утгаар энд бол гадаргын усны хөрөмтлийг нэмэгдүүлэх төсөл арга хэмжээ судалгааны ажлыг эрчимжүүлэх гэсэн ийм одоо агуулгатай заалтыг энэ тогтоолын төсөлд нэмж оруулсан. За тэгээ мэдээж одоо хаягдлаш ус ашиглах үйлдвэр байгуулах төслийг манай хөгжлийн яамнаас оруулж ирсэн. За энийг бид нэр одоо дэмжиж явж байгаа. За ус тасуудлууд нь яамны хариулно. За хариултын сам нь зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн нэм усрын учрлын урилгаар ерөнхий удирдлын төрөлж бордын сургуулийн сурагчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Эрхэм хүндэт сурагчид та бүдэд сурлага хөтөлбөрийн өндөр амжилт хүсэн гээрэе. За одоо Намдсын Наранбаатар гишүүний